нэг хүүхэн байдаг байхгүй юу? Тэгэл манай эхчүүд харахаараа секси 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 гэдэг байхгүй юу? Одоо тэр шиг л байх юм байна л да. Тэгээд ерөөсөө ажил дээр ерөөсөө компьютер дээр гарна байдгүй шүү дээ. Толгой дээр л гарна гэж хэлсэн ш. Ингээд ямар мангар секси харагдаа наацнаа. Яа чи юм таныг хардгааргүй юм л байна. Нүдэнд харагдаад энэ нөгөө хүүхэн чинь арай секси. Яа нөхрийгөө авч ирсэн. Хүчтэй чимшиг хүлдүү чимшиг гэж юу? Нүдэндээ харагдаад байгаа эмэгтэйтэйг адилхан болно гэж ерөнхийдөө. За тийм үнэн секси байх юм байна л да. Тэгээ гол нь бие барьж болохгүй сайхан чөлөөтэй. Гэхдээ яаж юм бэ? Чи би бие барихгүй айгүй сайхан залуу явчих чи бие барьж болохгүй гэж хэлсэн. Би бие барихаараа чичрээд байдаг байхгүй юу? Одоо чи хийж байгаа хайртай амар болчихсон. Өө та юм байгаа нэг чи. Ямар амар сандруу юм бэ та чи? Дээр үе Орос хөргөж авчир хажуу тавьсан юм чи. Дарр гэх. За нөхөр чи юу хийдэг юм бэ? Манай нөхөр адуучин хүн. Маш олон тоомсогтой. Ерөөсөө тоомсгоо арчлаад байж ирсэн. Түчээн дээрээ өдөртөө өнжин. Тий. Тийм. Ирчээ. За, яг ярьснаар байна. За. Оо, миний хайр зочинтой байгаа юм уу? Тий. За уучлаарай, би шууд догшихгүй ороод ирвүүдээ. Зочин руугаа уучлаарай. Юу яагаад бэ? Би нэг та хоёр чинь хоол бэлдээт гэдэг үү? Би сая юу ялаа? Хэдэн тоомсгоо эргэчээд ирлээ. Тий. Зүчээ мүчээ сайхан гайгүй байна уу? Та хоёр яг ямар хоол идэх вэ? Би та хоёр нэг сайхан баярын зоог бэлтчихье гэж бодож байна л да. Юу гэж бодож байна? Аа. Юу ч яах вэ? Одоохон ганцхан минутанд хийгээч. Хоёрдугаар хоол мэдээж хоёрдугаар хоол. Хоолныхаа араас десерт авна үстэй. Авъя авъя. Одоохон ганцхан минут удахгүй одоохон. Ямар сони явдалтай ах вэ? Ундрмага та үнэхээр хаттай бүсгүй. Ямар гоё хөгжөлтэй ах вэ тийм ээ? Гоёг бол үнэхээр 90 дээд ханийн дээд хүн байна. Сая хардсангүй та хоёрыг тийм ээ? Одоо ингэхгүй. Одоо орж ирсэн та хоёр нөгөө бэлдсэн бүжиг байгаа танд тий. За нөгөө бүжгийг бүжиглэн шүү. За юу. Нэг дөрөв айгүй гоё болж шүү. Амт тийш та хоёртай. Бүжиг бэлдсэн юм уу? Бэлдээгүй зүгээр надад хувц өмсөлсөн. А за тэр чи харъя. За. Оо наа гоё юм шүү. Ясаа гоё байна. Ямар гоё юм бэ? Үнэхээр гайхалтай. Ёстой сайхан харагдаж штэ. Ханийгаа харсан чи бүр сэтгэл хөдлөлчлөө. Ямар гоё юм бэ чи. Йоо, би ер нь энэ бүжиг наадмаас хол хүн л дээ. Миний хань намайг мэдэн те. Би морь мал сонирхдгийг. Уучлаарай. Ёстой гайх. Чи сая энэ залуу сая ингээд нэг ингээд хөдөлсөн штэ бүжиглээ. Тэгт дээр нь ингээд суучихгүй яасан юм бэ ингээд. Ингээд. Үгүй яг эмнэг хангалаа сургаж байгаа юм шиг харагдах байсан штэ. За ямар гоё байна. Ер нь их бөхч юм аа. Бөхч манайх их бөхч. Та дургуутгүй эднэрийг чи яваад тассан дээр жоохон байж байгаа. Болдгоо яг үү те болдгоо. Миний ханаа даарва даарв. За ямар юм байна. Ямар юм байна. Би нэг бүр 8 жил амьдрахдаа би нэг л өдөр алдаа гаргана гэж мэдчихсэн байхгүй юу? Итгээгүй явсан юм аа. Би чамайг араас чи мөрийг чи мөшгөж би бичиж тэмдэглэжсэн аа би чамайг аа. За 2004 он найз нартаа кафенд сууж сууна гэж яваад 20 минут сурахгүй хайцны тэнгэр мэднэ яа. 2008 он шинэ жилээ тэмдэглэнэ гэж яваад утасны цэнэг дуусан нэрийдлэр сурахгүй болсон хайцныг салхи мэднэ яа. 2009 он байцгээд аав ээж рүүгээ явахын аав чинь ч гэсэн эрэгтэй хүн штэ солиотой юм битсэн байж тийм. Согтуудаа гэсэн юм бах тийм. Тийм байна нэрээ хүртэл буруу аа хайцсан. За 2010 оны 100 Бээжин хотноо амтны хүрээлэн үзэж яваад эр аслан руу харж санаа алдав. Яа за энэ арай болохгүй. За гайгүй. Тэгтэл би чамд итгээгүй явсан байхгүй. Одоох би та хоёр аа. Яа гинэ та хоёр. Дохоо. Дөрөв хөлдөө адгуус унтдаг юм дээр унтахгүй байх чи харъя л та. Тоомсог зүгээр пит гэл унтдаг шүү дээ. За гайгүй. Энэ юу хийдэг залуу вэ? Аа? Өө 20 мянга авчи. Хөөе чи. Эцэн усныхаа мөнгийг төлнө шүү гэр орондоо. Ой! Ямар гоё юм аа. Ёстой гоё юм аа. Юу яах юм уу? Тоо юм уу? Юу яа? Ханя би юу яах вэ? Аавын очиод байжгаад Зочин явахаар чи над руу уулзчихгээр би хүрээд ирээ. Мэдээж та хоёрт ярих юм дурсамж их л байгаа байлгүй дээ. Тийх үү? Өөрөө л мэд. За оо гал дээр хоол тавьсан шүү дээ. Би одоо хоол хоёр кино. Жаргалтай кино химдгий шүү дээ. Одоо ганцхан минут удахгүй. Нэр Харин ийм хүн байхгүй юу та? ёстой сони юм аа. Стоп, стоп, стоп. Наад виногоо та хоёр уухгүй. Буцаага барь тавь. Буцаага тавь. Одоо яг үхээр та хоёр орж энэ виног уу? Наад виногоо уугаад нэг худалдахгүй худлаагаасаа мансуураад унтаа шүү. Заа юу? Нэвтрүүлгийг сонирхолтой болж нэвтрүүлэг үргэлжилж шүү. Амжилт хүсье та хоёртой. Яна боёого ясаа мөрөгтэй яна яна. Яа хот. Оо виногоо уулдаа. Энэ баярын өдөр. Баярын хоёрын хувьд өнөөдөр баярын өдөр. Удаан улсаагүй найзуудад мэдээж ярих хөөх юм их. Би ер нь зочныгоо хүндлээд нэг ингэ гэж бодож байна. Яг өөрийнхөө гарын хоолыг зөвхөн зочиндоо зориулаад одоо зочиндоо нэр ямар гоё үйлчилж байна. Энэ манай агууч ямар сонио адуу шиг босоогоор унтдаг юм бэ? Я гайгүй аа. Энэ баггүй ундармаа чи би чамайг одоо бүх насаараа миний өдөөс хүүхд дуурахгүй болгочихё би чамайг. Аа адуу мал энэ тэр гээд яваад ирэх хооронд охин чи нэг ийм байдалтай байна гэд тэр аав ээжийг чинь дуусаж ирээд би үзүүлчихнэ гайгүй. Ёстой гоё аа. За за. Энэ одоо хэн бэ? Байна уу? Байна байна. Чука дараа нь боллоо. Ингэ яри юм аа. Чухал ажилтай байна. Ой боёо. Чи зурагтаар гараад байна шүү дээ. Хэн? Чи. Би гэртээ байна шүү дээ. Юу яриад байгаа? Тэгээ яачав? Кинон тоглоод байгаа юм хаашаа юм бэ? Вэ би гэртээ байна. Дараа ярил л да. Надтай адилхан үе юм байгаа билгүй. Үгүй чи хөө. Кинонд нойрны имигээд чи нэрээ балалж ийна. Юу яриад байгаа юм бэ чи? Чи орон даяар зурагтаар гараад байна шүү дээ. Би юу? На малгайгаа толгой дээр тавиач. Юу вэ чи? Чи одоо би яаж юм? За би яаж юм одоо? Болоо чи муухай харагдчих шүү дээ. Юу нэ? Орон даяар зурагтаар гараад байна. Үгүй юм үзэгчтэй. Халах Монголын харгүй харцын нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн манай нэвтрүүлгээс нэгийг бодож хоёрыг тунгаасан битээ. Аялдаа үзэгчтэй. Харцаа харцаа юм аа. Хармаа авах гэнэ юу ч гэсэн. Хартаад, хярмаа аваад, ясаа мөргөө гэт нэр. Та нар нөхөр үнэндээ олохгүй юм байна та. Амжилт хүсье та хоёрт. Миний нэг чи яаж юм бэ? Чи амьд хэлчихгүй яасан юм. Нэвтрүүлгээр гарч байгаа шүү. Энэ тэр энэ чи гэр бүлийн нэр хүндийн асуудал шүү дээ. Энэ чи чи Уг нь би чинийхээ гайхамшигтай чанаруудыг Монголынхоо бүх ирчүүдэд гайхуулъя гэж бодсон чинь гайхамшигтай юм болчлоо. Үгүй чи бүр гайтай юм болчлоо шүү дээ энэ чи. Бүр гутмаар гудамжинд гарахаар юм боллоо юм. Чи намайг уучлаа. Яа, нулимс гардаггүй байсан чи яа. Энэ аргагүй нулимс надаас ичиж байгаа байх л та. Намайг уучлаарай. Миний хань. Чи намайг мэдж байгаа ш. Би бүр хар багасаа тэмдэглэл хөтэлдэг байсан чи мэдж байгаа. Би өчнөө олон дэвтэр дуусгаж байгаа. Бүгд тэргийн номын тавиур дээр тавьдаг. Энэ сэтгэл зүрхэндээ би юу ч авч үлдэхгүй чи намайг ойлгоорой. Намайг уучлаарай миний хань. Чука атраад байна дараа. Ой боёо. Хоёрдугаар анги нь эхэлчихлээ шүү дээ. Наад дүр чи харин ёстой гоё дүр байх шүү. Эхнэрээсээ уучлалт гуйгаад угаарай. Дахиад гараад байгаа юм уу? Тийм ээ, орон даяар зурагтаар гарч ий. Хараа. Чи намайг уучлаач. Би яасан тэнэг толгой. Намайг уучлаач миний хань. Би харын зүтг дэрэгдэжээ. Боёо. Чи үнэхээр надад итгэдэг байсан бол өөрөөрөө л бай. Уучлаарай миний. Би дахин чамайг гомдоохгүй. Би чамд хэлье. Би урд нь чамд итгэж байсан. Одоо бүлцэн амьдралын бүр их итгэл намайг уучлахгүй. Нэг л боломж олгоч. Үнэхээр итгэж чадах юм уу? Чи над чи би чамд итгэл. Чи ойлгох чи миний итгэл хэмээх талаас загас шиг шумбалтай хайр минь намайг уучлаарай. Тэгээ босооч тээ. Баярлалаа. Уучлал гэдэг чинь нэлээд том хүндэтгэл шүү дээ. Хоёрдугаар анги дуусгах ёсолч дээ зурагтай. За миний амьдралын хоёрдугаар анги эхэллээ хайр минь. Ингээ ерөөсөө би тэр адуу мал энэ тэр гэж явахгүй заяа. Хоёулаа би үлдсэн амьдралаа чамдаа зориул бүх цагаа. Одоо хоёулаа гоё клубтэй чи. Чи ямар гоё хувцастай юм бэ? За хоёулаа чамдаа хайртай.